Эдийн засгийн асуудал энэ бол зөвхөн одоо нэг намын асуудал бишээ. Бидний одоо нийтийн одоо зовлон тийм учраас энэ дээр одоо ус төрч хэрэггүй гэж. Тэгэхээр би бол одоо хэлэх үгэндээ нэг ч шүүмжлэх үг хэлэхгүй. Тэгэхээр шүүмжлэхээр л нэг ус төрчлөө гэдээ хараад байгаа. Зөв нэг хэд хэдэн зүйл дээр би нэг гормын санал хэлж бас асуулт асууя гэж бодсон. За энэ бүтц бүрэлдэхүүнийг бол бид нар одоо жирийн үед байсан бол одоо 100% дэмжиж болж байна. Гэтэл өнөөдөр бид нар эдийн засгийн асар одоо гүн хямралтай үед энэ орж ирж байгаа болохоор би бас сэтгэл зовж байна. Тэгээ энэ нөхцөл өнөөгийн энэ нөхцөл байдал чинь энэ орж ирж байгаа бүтцийг даах уу? Тэгээ ард түмний үүрэг ачааг хөндрүүлэхгүйгээр бид бас энэ бүтцээ ингээд аваад явж үйл ажиллагаагаа явуулж чадах уу гэдэг дээр би бас сэтгэл зовоод асууж яана л да. Тэгээ би бас зүгээр яг хуу арчилсан намын гишүүн гэдэг шиг эдийн засагч хүний хойд хэд хэдэн зүйл дээр сэтгэл зовж байна. Өнөөдөр төсвийн орлого 1,8490 тэрбумаар тасарсан байна. Экспортын орлого нь 40% бууцсан байна. Уулуурхаан орлого нь 30% гэдэг юм уу. Тэтгэр тэтгэмжээ бид нар маргаашнаас хэвэн тавьж чадах уу? Тендер зарлдгаа. Тэгээд нөгөө аж ахуйн нэгжүүдээ мөнгөний нөхөхгүй хэдэн жил дамнуулчихдаг. Нөгөө аж ахуйн нэгжүүд нь бүр мөнгө авч чадахгүй дампуураад банкны өрөнд баригдаад ингээд дуусна. Би олон удаа төсөв баталж байхад энэ олон зовлон сонсч байсаа. Тэгэхээр ийм зүйлүүд одоо гарах вэ гэдэгтээ би их зовж байна. Тэгэхээр миний нэгс хэлэхэд байгаа гормын санал бол энэ бүтцийг энэ бүтцээр нь батлахтаа одоо бид нар зарим хуулийг хилдэг штэ. Хэдэн оноос хэрэгжүүлнэ гэдэг шиг зарим одоо яамдуудыг шинээр байгуулах яамдуудыг одоо юу гэдэг 21 оноос гэдэг ч юм уу. Зарим дид сайдуудыг 21 оноос тэр баахан агентлогийн орлогч дарга нарыг одоо орон тоогийн цомгтгоод 21 оноос ч гэдэг юм уу. Иймэрхүү одоо жоохон менежментийн гормын саналууд оруулаад энэ хямралаа давах талаар одоо бодож болохгүй юу? Тэгэхгүй бол надад бол үнэхээр энэ бүтцээр ажиллана гэдэгт бол бас хүндрэлтэй зүйл харагдчихэ. Маргаашнаас нөгөө тэтгэл тэтгэмж нь байгаа болоо, байхгүй болоо, захиал нөгөө татварын нэмчих болоо, нөгөө хүмүүс нь үр зээлэндээ баригдчих болоо. Тэгээд одоо баахан шин энэ ордны хажуугаар бах офисууд баригдсан. Энийг ашиглалтанд оруулах гэж ингээд баахан тоног төхөөрөмж, тавилга, хевс, мевс гээл одоо ингээд баахан зардал гарчих болоо гэд. Би энэ зүйл дээр санаа зовж байна. Тэгэхээр ийм гормийн зүйлүүдийг бол одоо оролцуулаад хийж болохгүй юу? Манай одоо намын үеч гэсэн бид нар бас дид сайдуудыг цөөлье гэж бас олон саналууд бол гардаг л байсан. Энэ бол нэлээд мөнгийг бол хэмж чаддаг юм байлээ. Тэгэхээр энэ зүйлийг бол зөвхөн би нэг санал хэлэх гэсэн юм аа. За, одоо гэж санал хэллээ. Одоо баагагийн батан биш үү? Асуултсан. За,